Өв соёл. Сайн байцгаана уу? Таван хошуу малын тухай мэдэж авцгаая. Энэ ямар амьтан бэ, нэрлээрэй, хүүхдүүдээ? Мэдээж адуу шүү дээ. Азарга нь сүргийн манлай, нас бие гүйцсэн эр адуу хэлдэг. Морь нь нас бие гүйцсэн агталсан эр адуу хэлдэг. Харин гүү нь нас бие гүйцсэн эм адуу хэлдэг байх нь ээ. Унага нь гүүний нэг настай төл. Даага нь гүүний хоёр настай төл. Харин үрээ нь гүүний гурван настай эр төлийг хэлдэг байх нь ээ. Адуу бол хүний хамгийн эртнээс тэжээж ирсэн амьтдын нэг юм. Адуу хурдан давхидаг, хүчтэй, тэсвэртэй амьтан. Монголчууд адуугаа унаа, уралдаан, мал аж ахуйд ашигладаг. Иймд адуу нь монголчуудын эрхэмлэн хайрладаг амьтан юм аа.